Монгол улсын их хурлын дарга эрх эмгшүүдээ. Монгол улсын их хурлаас төмөр замын тээврийн тухай хуулийг 2007 онд батлан 2012, 2015, 2017 онуудад нэмэлт өөрчлөлт оруулсан. Төмөр замын тээврийн тухай хуулиар төмөр замын тээврийн үйл ажиллагаа, тээвэрлэлт, хөдөлгөөний аюулгүй байдлын талаарх зарим харилцаанаас гадна тулгунтсан олон асуудлууд урган гарч салбарын эрх зүйн орчныг боловсруулах шаардлага үүсээд байна. Монгол улсын хууль тогтоомжийн тухай хууль Монгол улсын их хурлын 2010 оны 32 дугаар тогтоолоор батлсан төмөр замын тээврийн талаар төрөөс баримтлах бодлого 2017 оны 11-р тогтоолоор батсан хууль тогтоомжийг боловсруулах үндсэн чиглэлийг үндэслэн төмөр замын тээврийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг засгийн газраас улсын их хурлд өргөн мэдүүлж өнөөдөр энэхүү хурлаар хэлэлцүүлэх гэж байна. Хуулийн шинжилсэн найруулгын төсөл нь 11 бүлэг 72 зүйлтэй бөгөөд төмөр замын дэд үтсийн ангилал, өмчлөл, эзэмшил, бүтээн байгуулалт, дэд үтсийн үйлчилгээ, төмөр замын тээврийн зориулалттай газар, төмөр замын дэд үтэц, хөдлөх хүрэлтгүн, тэдгээрийг үйлдвэрлэх, угсрах, засварлах, ашиглах, төмөр замын сүлжээ байгуулахад баримтлах зарчим, тээврэлтийг төрөл ангиллын дагуу зохион байгуулах зэрэг зохицуултыг хуулийн төсөлд тусгасан болно. Хөгжлийн бодлого, төлөвлөлт, түүний удирдлагын тухай хууль, захиргааны ерөнхий хууль, стандартчил тохирлын үнэлгээний итгэмжлийн тухай хуульд нийцүүлэн улсын их хурл, засгийн газар, аймаг нийслэлийн засаг дарга, төрийн хяналтыг хэрэгжүүлэх нэгж болон төмөр замын хөдөлгөөний удирдлага зохицуултын асуудал эрхэлсэн байгууллагын бүрэн эрх чигүүрэг толгодох өөрчлөлтүүдийг оруллаа. Мөн захиргааны ерөнхий хуульд нийцүүлэн төмөр замын тээврийн нийтлэг багц дүрмээр зохицуулж байгаа төмөр замын тээврийн аюулгүй байдал, дэд үтэц, тээвэрлэлт, галт тэрэгний хөдөлгөөний зохицуулалт, хөдөлгөх үрэлтгүн, чингэлэгтэй холбоотой суур харилцааг хуулийн төсөлд тодорхой тусан болно. Тус хуулийн төсөл батлагдсанаар төмөр замын тээврийн салбарт төрийн бодлогын нэгдмэл уялдааг хангах, төрөөс төмөр замын тээврийн талаар баримтлах бодлогыг төлөвлөлтөөр хэрэгжүүлэх, тээврийн сүлжээг өргөжүүлэн олон улсын хамтаа ажиллагааг хөгжүүлж, төмөр замын дэд үтэц, хөдөлгөх үрэлтгүүний өмчлөл, эзэмшил, ашиглалтын эрх зүйн орчин сайжирч, тэдгээрийн үйлдвэрлэл, угсралт, ашиглалт боловсруулж, инновацийг нэвтрүүлэн салбарын шинэ бүтээн байгуулалттай холбоотой үйл ажиллагааг нэмэгдүүлэхэд олон улс бүс нутгийн олон улсын дэвшилт технологи эзэмших, хөрөнгө оруулалт татах боломж бүрдэж, тээврийн ашигыг нэмэгдүүлэх эерэг үр дүн гарах ач холбогдолтой юм а. Төмөр замын тээврийн тухай хуулийн шинжилсэн найруулгыг баталснаар үүсэд байгаа хийдэл, давхардал болон зохицуултгүй байгаа зарим харилцааг хөвөлжлөх замаар салбарын эрх зүйн орчин сайжирч, төмөр замын тээврийн салбар эрчимтэй хөгжиж, Монгол улсын эдийн засаг, нийгэмд бодитой эерэг үр дүн гарна гэж үзэж байна. Хуулийн төслийг хэлэлцэж, холбогдох шийдвэр гаргаж ихийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. Төслийн талаар эдийн засгийн байнгын орны санал түгэнэлтийг улсын их хурлын гишүүн, аюулгүй байдал гадаад бодлогын байнгын орны дарга Багагийн Батмур танилцуулнаа.